Өнөөдөр дараагийн хэсэгт анхаарлаа хандуулъя. Монгол улсын ерөнхий сайд Авийн Эрдэнэ Улаанбаатар дархан чиглэлийн автозамын ажлын явцад танилцсан байна. Тухайн чиглэлийн автозамын ажлыг Азийн хөгжлийн банк, Европын сэргийн босголт хөгжлийн банкны зээлийн хөрөнгөөр нийтдээ 8 аж ахуй нэгж гүйцэтгэж байгаа юм. Улаанбаатар дархан уул чиглэлийн хатуу хүчилтэй 2 игний автозамыг 4 игнээ болгон өргөтгөх бүтээн байгуулалтын ажил үргэлжилж байна. За зам тээвэр хөгжлийн яамны мэдээллээс үзвэл тухайн чиглэлийн автозамын ажлын гүйцэтгэл Азийн хөгжлийн банкны төслийг 87%, за Европын сэргийн босголт хөгжлийн банкны төслийг 67.5% байгаа юм. Энэ жил ямар ч үсэн суур хүчилт асфальтаа дуусгаад өнгө асфальтаа тодорхой хэмжээнд хэсэг газрууд нь хийгээд тэгээд тоноглолын ажил одоо бус ажлуудаа хийх юм бол 24 оны хавар. За харин China Jog корпорацийн хувьд Сүмбрийн уулзвараас Цайдмийн хөндөө хүртэлх 45 км автозамын гүйцэтгчээр нь ажиллаж байгаа боловч 4.5 км замын ажил хугацаанда хийгдэж чадахгүй удааширч байгаа талаар яригдлаа. Одоо энэ China Jog-ийн шампан 2 багц авцсан дарахын зам дээр. Одоо өнөөдөр хамгийн удаашралтай явж байгаа China Jog компанийн бас энд дахиад компани хүмүүс байгаа маа. Бага. Нааша өрөлдөлтэй. Эдний бол дормын 5-5-ыг барьсан компаниас. Дормын 5-5-ыг бариад чанаргүй хийгээд одоо шүүхтээ сүулдэ. 7 тэрэм төгрөг шүүхээсээ гаргаж өгөх шаардлага тавьсан. Гэтэл энэ замыг бид шинээр 59 тэрэм төгрөг хэрэгтэй. Одоо эдний үед цагдаад өгсөн баг. Яа явахгүй өслийн үед өгч батгүй. Одоо нэг 4.5 км сурчилт болчихсон юм байна. Тэгээд бусад нь болоод танай компаниараа болохгүй. Төрөө би ирснээр хойш эдгэр чинь бүгдээрээ болсон танайх л ганцаараа болохгүй гэж байгаа. Урд нь бас танайх л жоохон хүндрэлтэй байгаа гэсэн мэттэй. Дормын 5-5-ыг эдгэр хийсэн. Одоо дормын 5-5-ыг ч одоо маш олон хүн амнаас алдаж чинь эд хөрөнгөөр хавчих чинь. Би компани бидний. Юу, их 7 хоног цагдаад өгсөн байна. Хар жагсаалт байтгүй цааш нь цагдаад өгөөд одоо үнсэндээ энэ зам дормын 5-5-ыг барихдаа одоо тий ягаад чанаргүй барьсан. Дээрээ чарилцлага жоохон чангадгий. Анхан дунд чатандаа чарилцлага жоохон чангадгий. Торгуул моргуул төлөөд хийгдэхгүй байгаа бол торгуулийн эсвэл хүү төлөөд яваад байгаа болох хэрэгтэй. Эсвэл тэгээд зорчих эрхийг нь хязгаарлах хэрэгтэй. Цонгон шалгуулт бол одоо сайдаа өнөхөр цаас дүгнэж байгаа аахгүй юу. Тий одоо цаасаа бол сайн бүрдүүлээд ирсэн газар бол тэгэл ялтчгүй шалгарч байгаа. Яг тэр одоо үнэлгээний орооныхан бол газар дээр нь очиод тэр компани тоног төхөөрөмж нь байна уугүй юу гэдгийг шалгаж чадахгүй. Тэр боломсон хүчин нь байна уугүй юу гэдгийг шалгаж чадахгүй. За салбар яамны мэдээлж байгаагаар бол Улаанбаатар дархан чиглэлийн автозамыг өргөтгөх төслүүдийн хүрээнд Европын сэргийн босголт хөгжлийн банк $57 сая, за Азийн хөгжлийн банк $57.7 сая санхүүжилт хийсэн байна. За тухайн төслүүдийн санхүүжилт ямар нэг байдлаар гацаагүй, за одоогоор 52-75% та байна гэдгийг албаныхан тайлбарлаж байна.